Юу хийж байна? Нүүрээ будаж байна. Микрофон байхгүй гайгүй дээ. Гайгүй. Ямар хөөрхөн болоод байгаа юм? Угийн хөөрхөн те? Ой. Улам хөөрхөн болоод байгаа. Зураг авалтанд орох юм те өндөр. Тийм. Өнөөдөр моделинг. Эвгүй болоо. Аре. Опа. Аа, цэнгэл болсон. Одоо цаг ой 6:57 болсон шүү дээ. 30 минут. Аа, жоохон мөлтөө нүүрээ бугаа. Өөрөө өөрөө. 7:30-аас хүмүүс хэрнч авахын сэнгүүрийн зураг авалтанд орох юм. Би сэнгүүрийн зураг авалтанд орохоос. Сэнгүүрийн маркетингийн юм уу эсвэл бичлэг гэдэг тэр ахаар нэг Бали дээр тараад тэгээд одоо гэдэг зураг авалт хийгээд өнөөдөр 7:30-аас өглөө уулзцгаая ярьсан. Өчигдөр шөнө бороос ороод би сая дэлгүүр орж уух юм авчаад энд 24 цагийн дэлгүүр энэ нэг үйцэн миний мэдээр энэ байт юм лээ. Жоохон замраагүй нүгэр. Тийм юмнуудаа цэгцлэх. Маргааш бид тэр уугийн юу явах юм? Бангкок руу явж байгаа маргааш. Тэгээ өнөөдөр юуцсан өглөө зураг авалтны тэр газар руу явж байгаад өдөрхөн тийшээ яваад ирэх байх. Тэгээд юмнуудаа янзлан да. За нэг тиймэрхүү. Өнөөдөр юуцсан бүтэн бичлэг хийнэ. Бүтэн бичлэг хийнэ. Өглөөний цай. Эндээс нэг юм овёс олж авсан. Тэгээд тарагтай болцсон. Apple pie-тай нөгөөдөх нь манготой байсан уу юу тэйс. Нэг юм өглөөний цай. Одоогийн байдлаар бэлдэх юм. Нарны тос, альчуур, power bank. Тэгээ би илүү нэг шорт авсан. Доги болохоор энийг авч яваа. Дотор байсан юмнуудаа бүгдийг гаргаад тавьчихсан. Одоо буцаад бороо эхэлсэн. Энэ дүүгийн бүтэн бороотой байх юм байна даа. Хай, зураг авах гээд ирсэн маань. What the fuck? Ашиг бороо зогссон тий. Бороо зогсоод одоо яг зураг авалтанд яг болцсон. Нэг ийм зураг авалт хийх чинь. Пүүцтэй. Минийхийг хараа. Ийм түүхийг хүнтэй юм тий. Аа. Энэ чихэвчээс өрнөс. Байгалийн юм биш. Ямар зураг авах юм бэ? Би биш. Хайр авах. Хайр ямар зураг авах юм билээ. Өөр өчөө хүрээд пион байгалийн. Зам нэлээн гулгаатай. Зам байна. Ямар юм бэ? Ямар биш ямар юм. Байгаль ямар шиг. Гоё юм. Одоо бүр нар мар гараад бүр лааж шүү дээ. Одоо дөнгөж цаг 9 болж ирсэн байхаа. 10 болчих. 10. Тэ маргааш Таиланд яв. Нөө сошиал амьдрал танаас тэ нэг юм. Өнөөдөр зураг авал маргааш Таиланд. Аа. тэ нэг юм инфлюенсер амьдрал. Би Таиланд очоод энэ 2 өдөр л байна. Энэ өдөр завгүй. Энэ өдөр завтай. Хоёрхан цагийн завтай юм аа. Жоохон бороо мороо очвол жоохон эвгүй болчихоор л газар харагдаж байна даа. За. Зам нэлээд эвгүй зам болоод болчихлоо шүү. Шууд энэ чинээс явах нь. Эндээс зураг авах юм. Хаашаа явах юм уу? Харин юугаар тавч өмсчих юм уу? Очих зам маань бас нэлээд л эвгүй зам байна даа. Тийм гүнзгий учраас хүү энэ аймар гүнзгий юм шүү дээ. Өвдгөр татчих. Өвдгөр зогсон. Би бүр гутлаа тайлцсан. Гутлаа тайлцсан. За энэ наадхан дээр утас наадхан за. Тийм байна. Утас шууд орохоор юм байна. За нэлээн эвгүй замаар явж байгаад ирлээ. Эндээс ингэж орж ирнэ. Үнэхээр яг хаана байгааг мэдэхгүй. Тэгэхээр юу ч нэг юм. Юм байна. Тастаа. Тэгэхээр юм аймар нөө усны дусал гэх юм уу, нэг юм цохиглоод аймар жижигхэн юм. Энэ цаашаа ингэ явах юм шээ. Энэ ингээ усны тус. Арай. Опа. Аа, цэнгэр болсон. Зураг авалт спот. Яаж авах вэ? Нэлээн оочир моочиртой л юм байна даа. Тэгээ цаана хайр ингээд цаана ингээд waterfall гэх цаана. Усаар угийн зураг авах газрууд маань угийн ингэж waterfall маань явах очих зам нь нэг иймэрхүү замаар дээр явж очт юм байна. Тэгээд сая би нуглааштай явж ирсэн. Вьетнамаас 2 доллараар авсан углааш. Нэг нь унаад тус яаж ч хойноос нь очиж боломжгүй болоод өө за гэ байж дахиад нөгөө суугаж унаад ингээд усаар ингээд усаар цахгүй. Тэгээ ингээд болъё гэсэн чинь нэг хүн орсон нэг углааш. Тэгээ жоохон доош явсан чинь хүүхдүүд нөгөө талыг олчиж. Энд зураг авах гоё юм гинэ. Доогийн цаана үзсэн. Үзсэн байсан. Юутай ч углаашгүйсээ энэ газар юм шиг усан дундуур явах гэсэн чинь. Thank you. Thank you. I found it. Углаашгүй болчлаа гэж бодож ирсэн чинь буцаад хоёр углааш олоод авлаа. Аа. Амартай. Сая хоёр шот болоод амартай юм чи. Ийм л газар. За. Хайр бүр таавчгүй байсан тийм. Би ч хаавчгүй жоох явах өвдөд чи бүр аймар явах юм чи. Манай Индонез зураг хийж байгаа ахын найз нь хүүхэдтэй машинаар хүргэж ирж байгаа юм. Яа. Цэшилж. Юу их ч юм. Хоол идэж, зураг авалтад бас хоол идэж. Оо, нэлээн. Өндөрлөг газар болохоор нэлээн сэрүүх юм байна. Сэрүүх. Одоо хоол идэх чинь. Энэ хадаа бид хэдий хоол идэх газар юм. Ой. Цаана ингээд устай. Уул нь энэ галт уул би яг сайн түүхийг мэдэхгүй байна. Гэхдээ юу галт уул тэгээд ингээ ойр хавиар нь янзын юм байна уу? Аймар Вив нь аймар юм байна. Энд хайж байгаа цаашлж. За галт уулаа тайлбарлаарай. Бали гэдэг галт уул юм байна. Тэгээд ер нь бол хаанаа бол сайн мэдэхгүй байна. Лаг юм байна уу? Тэр Вив нь байгаль гэж янзын юм байна уу? За би зүүмлж харуул. Яг энэ камеран дээр нэг тод гарахгүй л юм л даа. Гэхдээ юу гэж нэг сонин ийм газрын ухаад хаячихсан юм шиг харагдсан юм байна. Тэгээ бид нэг хоол идэж байгаа газар, буфе газар. Ингээл би буфе хоол идэж чинь. Хар модны маш юм чийлээ. Мөг, хар модны мөг гэнэ. Мисо шүл. Ийм хоол. Энэ гоё юм. Би ийм их хоол авсан. Манго жуус. It is sweet. Yeah, it's sweet. And try it. So right. Right. Oh. This mountain not that. Oh, my name is Suki. Sorry for the late. Yes. What's yours? Rai. Ray. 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 Nurah Rai. Same like airport name. Яг автобус хэсэг. Оо, бүр байх болчих. Цэгийн хан чинь. Oh. Вулканыгийн сигнал нь аймар хэсэгтэй юм. Харсан юм. Холболтон гэсэн үг үү тэгээ. Тий. Одоо удирдлагатай Тэр сигнал сигнал тасраад хэт яагаад вэ? Тэр галт ойролцоо гэдэг юм. Сая бүр таг сигнал болж. Энэ кейк. Кейк нэрэ. Вау. Вау. Аймар happy ерөөсөө байнга хэмээг хэлдэг. Бас өндөрлөг газар болохоор тэлхтэй сэрүүхэн байдаг юм. Сэрүүхэн байт юм. За, нэг сонирхолтой юм харсан. Авокадо зүүрнч ургадаг газар. Авокадог анх удаа ургаж байгаа газрыг харж үзлээ. Унж харагдахгүй үз. Наа чи оранж бэлэн та реакшн гаргах. За. Бал зүгээр л замын хажуу зогсоол. Тийм. Оранж. Энэ чи гоё харагдчих шүү дээ. Авокадо нь өнгөрчлээ тий. Аймар амттай. Мм. Оо. Энэ кофених юм биш тийм би нэг ногоон А энэ нөгөө мань юутай би сая нөгөө оранж яасан болохоор оранж өнгөтэй тийм. Энэ яг юуны кофений үр. Яаж? Авокадо өнгөжлөө. Авокадо үгэнсэр. No avocado here? This area? Sorry? Avocado? Avocado? No Yeah. avocado here. No avocado. Maybe next. Let's check. Alright. Авокадо туух чинь. Авокадо хусчлаа. Долгосүрээ. Өөрөө Долгосүрэн мөн үү? Мөн Би тийм таны фэн шүү. Би таны фэн шүү. Та энд юу хийж байгаа юм? Чиний фэн шүү. Та миний фэн гэж үү? Опа! Но биш чинчаа. Ами манай Манай жолооч жоохон ядраад унтах гээд байна гэдэг дэлгүүр олж ирд. Энэ эндхийн үндэсний пив. Бинтанг 38 гэдэг чинь манайхаар биш ээ. Энэ нэг 2 доллар 2 цент 3 цент тийм үү? Энэ бүр яг fresh юу н уурмаг амц. Энэ нэлээн том дэлгүүр нь тий. Жон говь овоо сэргийг байгаа юм шиг хараа. Э? Би ууя. Би уулаа. Уулаа. Ууя биш би зүгээр уулаа. Аа. Энэ чинь баггүй яахгүй. Мэдэхгүй. Алим л хийж мэднэ. Аа. Тэгээ тэр нь ийм санаандгүй биш ингээд айгу энэ хандлт санаандгүй биш байгаас тийм. Аа. Бүр ингээд албаар ингээд яг яцсан бас тийм. Зүгээр үдээд яах юм бэ? Пив ч гэсэн уулаа. Тий. Сонголтыг нь бас тэгж өгсөн шүү дээ. Ийм тэгэхдээ гоё юм бэл. За доогийг орхиод хоол идэж байгаа юм цараа. Хатаа миний машин хийсэн. Ингээд бэлэн байж. За, Төвшөө 10 жилийнхаа найзтай уулзах явчлаа. Тэгээд гадаа аймар гоё нар жаргаж байна хар даа. Аймар гоё газар. Тэгээ би одоо болохоор юу ч гэсэн хачаагаа бэлдэн байв бид хоёр. Яа. Тэгээд бид хоёрын влогийг үзсэнд баярлалаа. Мэдээж лайк болон subscribe дараарай. Баяртай..